За сайхан үлчэж байна уу? Цагаа үлчэж байна. Чи одоо нөгөө улаан балын залууш одоо 7 8 асуулт тавив да тий. Мал сайн нөгөө тарганы өнтер гэл тий. Хотын би чи одоо ондон мэн тий. Тий, хотын би чи одоо ямар хөдөө байгаа ш. Хот чи одоо цаг үнтэй. Тийм учраас тийм хэрэгтэй хэрэггүй асуулт нь хариулаад суучих цав байхгүй ш. Одоо гараал явж одоо ажиллах хэрэггүй болохгүй. Тий. Ямар сайхан одоо тарган тавтай байх боломж байхгүй энэ чинь надад тий. За одоо заяагүй байгаа ч тий. Тий. Тэрэж гэлээ болох нь ш. Тий. Харин тийм асуулт гэснээс нэг асуулт олшроод сүулдэ нөгөө хариулт нь төөрөөд явждаг. Манда нэг яринууд төр нэг тийм байдаг тий. Тий. Тэгээ юу гэж хариулсан бэ гэдэг дараа нь ер нь тэгээд тэргээч мартаад асуултаач мартаа тэгээд ер нь тэгээд хариулт тэгээд эсэн зөвлөрөө алга болдог шүү дээ. За дүүн нь бол нийгмийн судлаач зохиол сэтгүүлч хүн. Тэгээд чадах чинь одоо болцсон гэж бол хэлэхгүй. Миний одоо зүгээр дипломтой мэрэгжил боловсрал маань бол мэрэгжил маань. Тэгээд энэ дагуу нэг хитэн цуврал ном бичээ. Тэгээд тантай өнөөдөр нэг цувралынхаа сүүлчийн дэвтрийн судалгааны арга зүйн тухай хитэ асуулт гарч ирээд философи логик утга санаагаар нь танаас жоох юм асууж тоглоод тэгээд таны үрсэнд баярлалаа. За шууд эхлэе. Хитгэн цөөхөн асуулт байгаа. Монголчууд өнгөрсөн 30 жил боловсралос шашин дуграх арга замлууг өдрө болгон эрчимтэй жил болгон явж байна гэж дүүн харагдах. Энэ дээр философич хүний хувьд ямар гаргалгаа, юу ямар дүгнэлт, ямар логик явагдаад байна? Та юу гэж харж байна? Тэгээ. Бо надад ч гэсэн надад энэ шашин руу явж байгаа бол тэргүй яг нүдний өмнө одоо ил харагдаж байгаа юм чинь тэгээ ойр орчим одоо зөвхөн ойр орчим тэгээл оюутан залуучууд зурагт улс төр одоо юу гэдгийг хаан бол зөвхөн одоо шашин биш бүр одоо мохорсгийн шинжтэй тэгээ одоо цэвэр шашин бол яг хөндөрлөгтөн тэр мөхлөөн зөвшөөрлөгдсөн дөрвөн шашин байгаа шүү дээ тийм ээ тэгээ тэр бол яг тэгэл тэр сүмхэн гişүүн болол тэгэл тэндээ шүтлгээ хийгээл тэгэл эмх замраатай дэг жомтой явчих штэ шашныхаа сүм үүдэг дагаад. За манайд болохоор ерөнхийдөө яг ийм одоо цэвэр шашны тийм байгууллагууд ер нь байхгүй. Ер нь байсан ч түүхгүй бид нар тий ер нь бол бид түүх ярихд хэцүү штэ. Тэгэд ингээд ийм шашин нэгэнт ингэж зөв ухамсартайгаар орж ирэх учраас тэрийг оруулж ирэх бас чадварлаг хүмүүс ч байсангүй оруулж ирээд шашны тэр ном судруудыг одоо хагас дутаа буруу бас орчуулсан. Яг л одоо шинжлэх ухааны салбартай адилхан, философийн салбартай адилхан. Ер нь бол гаднаас орж ирсэн хүн төрөлхтний мэдлэгийг бол бид нар бол маш их буруугаар ойлгосон. Тэгээд тухайн үедээ буруу ойлгохоос ч аргагүй байсан. Яг бол орчуулах чадвартай хүн байхгүй. Тий одоо уулын чинь тийм одоо олон хэлийг өндөр түвшинд сурах тийм түүхэн боломж ч байсангүй. Тэгээд чи 1949 оноос хойш л нэг тусгаар тогтносон бие даасан нэг төрт улс боллоо шүү дээ. Тэрнээс юм нь одоо бид нар юу ярих вэ? Тийм. Эрүүлэндийн яамч ярих боломжгүй, боловсролын яамч ярих боломжгүй, үндсэн хууль ярих боломжгүй. Бүр яг үндсэн хуулийн нэг эхний нэг хэлбэрүүд гарч ирсэн. Тэгэхдээ 49 оноос хойш бол бид нар одоо яг тусгаар тогтносон. За хоёр хөршийн тусламжтайгаар энэ хоёрын дэмжлэгтэйгээр дэлхийд хүлэн зөвшөөрөгдсөн цогц цогцолсон орн болсон шүү дээ. Тийм учраас бид нар бол одоо насан турштай урд хөш хятад хойд хөш орос хоёрт бол баярлж явах хэвээр байна. Тийм бидний одоо өнөөгийн гин төвшин одоо энэ Улаанбаатар зөвшөлт бол бид нар харж шүү дээ. Тэгэл хятад л барьж өгсөн шүү дээ. Бид нар л одоо ховчлаад хувийн болгоцсон гэдэг байгаа болохоос шүү. Тэгэхэд ийм сонин ийм түүхтэй богинохон 49 оноос хойш тусгаар цогцсон ийм арт юм мэдээж богинохон хугацааны дотор хүн төрөлхтний мэдлэг боловсролыг эзэмших боломж байхгүй чадварч байхгүй нөөцч байхгүй бид бас цөөхлөн шүү дээ олон биш тий одоо нэг 50 сая 30 сая байсан бол бас яах вэ за ингээд энэ байдал маань энэ одоо богинохон хугацаанд дөнгөж байгуулагдсан өдөртөө хүн төрөлхтний мэдлэг боловсрал хурдан түргэн хугацаанд зөв орчуулагдж хүмүүс зөв ойлгодоггүй гэл энэ одоо өнгөцхөн байдал тийм үе яарсан сандарсан энэ бүгдээс болоод нийгмийн бүхэл салбарт ерөнхийдөө дутуу ойлголт ирсэн юм байна. Тийм учраас энэ шашин руу бол орж байгаа бол нэг их тийм шашин дуртаадаа биш. Ерөнхийдөө эсгэрээс гарч ирээд тэгээд эсгэрээс гарч ирэнгүүт нь Хятад Орос хоёр Улаанбаатар хотыг одоо бэлгэллээ шүү дээ. Бид нар одоо хэрвээ Орос уу цахилгаан станц, дулааны станц барьж өгөх бол чивтер бол одоо хөдөө цахилт байж байгаа шүү дээ. Тийм. Тэгээд одоо ямар нэгэн тухтай тавтай амьдрал юу ном унших, юу ном бичих. Тий одоо тэгэл чиш мал хариулал бичмал хариулал алга болж өгш штт нэг амар байна уу гэчихэл
Тэгэд ийм сонин сонин одоо нөхцөл байдлын үүднээс өнөөдөр бидний нэг юм юу ажиглагдаад байгаа. Нэг тийм боловсралтай нэг байжгаад шашинлуу явж байгаа ч юм биш. Тий, боловсралтын ер нь бас залцсан бид нар мэдэн штэ. Одоо дипломыг яаж авдаг билээ те? Тий, одоо Мойсийн дипломыг одоо мөнгө төглөөд авна штэ. Тэр гэдэгт тэр бид нар мэдж байгаа ш. 150 дээд сургуулийн дипломыг бол мөнгө төлцсөн байхад авч л таараа. Шалгалтад авч л таараа. За буддын шашин нэртэй 100 одоо хэдэн гэлээ ирээдгэлөө сүм хийд байна гэдэг ааш штэ. Тэгэхээр тэнд бол яг жинхэнэ одоо эндхгийн нөгөө буддизмын шашин байхгүй штэ. Тийм манай л нөгөө буруу ойлгосон, буруу орчуулсан. Тэнд дүр төвдөлтэй ламч байхгүй. Улаанаа шараа. Тийм улаан шарааж ялахгүй. Тэр байтхаа өөрөө буддизм, хиндуизм хоёрыг ялахгүй байхгүй. Одоо тэр майдер гэдэг бутгач бурхан ч юм байна штэ. Тэр босоо зогсоо энэ тэр бурхтууч ерөнхийдөө хиндуизм талбараа явчихсан байхгүй юу? Эмхтэй энэ тэр болоод ирэхээр. Тийм. А яг буддизм чинь бол яг нөгөө Гаутама эрэхтэй тайван тийм бурхан шүү дээ. Нэг их тийм одоо эротик биетэй ч биш. Тийм үү? Тийм буддаа ч эротик биш шүү дээ. Ерөнхийдөө тарган затглан шүү бид нар одоо хөд гадаадад явж байгаа дандаа тарган гэдэгтэй унтж байгаа гэвч байгаа боддоо байдаг шүү дээ. Тэгэхээр бид нар шашныг ч юусэн ойлготоо гэж ойлгоо. За тэгээд энэ дээр яасан нэмээд 400 ирээд христийн сүм хэд байна гэж шүү дээ. Бид одоо юу буддын шашин ярих, юу ихтэй сургуул ярих. Хамгийн аймаар мухар сүсгийн байгуулагч нь христийн шашин болчиход шүү дээ. Тий? Тэгэл одоо эцэг яриад л ертөнцийн эзэн яриад л тий итгэл яриад л найдлага яриад л ингээд бүр ерөөсөө хүмүүс ингээд тархин дээр ингээд ажиллаад эхэлчихсэн. За тэгэхээр ийм сонин оюуны мухар сүсгийн боловсролын гүн хямралд ингээд орчихсон энэ үед бид нар янз бүрээр тайлбарлах гэж оролдож байна л да. Одоо шашин буруутай ч гэдэг юм уу, их сургууль буруутай ч гэдэг юм уу, төр буруутай ч гэдэг юм уу, улс төрийн нам буруутай ч гэдэг юм уу. Ямар нэгэн буруутан бид нар одоо хайгаад ер нь багч нэмэргүй. Тий, тэр буруутан болвол Монгол өөрөө л гарч ирнэ. Одоо монголчууд өөрснөг л баллаж байгаа шүү дээ. Тий, тэрнээс одоо гадныхаа ирээд бид нар баллаж байгаа юм шүү дээ. Тий, одоо бид нар 30-аад оны 40-аад оны эсэргүүний хавсгал энэ төргээл ярьдаг шүү дээ. Тэрд өөрөөснөг л устгасан байдаг шүү дээ. Тий, бид нар хэн тоож буудах юм? Тий, бид нар далимдуулаад нэг нэгээ буудсан байгаа шүү дээ. Тэгэл лам нар залуу лам нараа хөртлөө хөгшин лам нараа буудсан шур байдаг шүү дээ, тий. Тэгэхээр ерөөсө бид нар энэ хүн төрлөختний энэ мэдлэг боловсрол шашинч байна уу, юу ч байна уу энэ мөгдийг 49-оос хойш энэ одоо онуудад ямар их дутуу ойлгож дутуу орчуулаад тэгээд дутуу ойлголт яваад байгаа юм би гэдэг чинь байхгүй да эцээ эцэст. Тэгэл нэг эмиг бариад өнөмсчихсэн явж байтал тэр нь хотлоо болон гутал мухар сүсг рүү ламрааг үгээд байгаа байхгүй юу? Тийм. Тэгэхээр ингэж одоо хүн арт мөн монголчуудын бидний хувьд юмнд ингэж их 100% итгэх гэж өнөмсөх гэж хайгаад хэрэггүй байхгүй юу? Энд л бидний алдаа байгаа байхгүй юу? 100% юмнд итгэх гэдэг байгаа байхгүй юу? Одоо эргэж буцалтгүй. Аกэл хорвоо 100% ихтэй биш байхгүй юу? Хүний амьдрал гэдэг чинь асуудалтай байхгүй юу? Тийм, одоо гэр бүлийн хүмүүс ч байсан гэсэн. Эхнэртэй юм уу нөхөртөө? Нөхөртөө 100% итгэж болохгүй шүү дээ. Яг л тэр хүн чинь цаанаа амьдралтай. Нөхөр цаанаа мэрэгчтэй. Аав ээжтэй. Тийм, авгаа амьдралтай. Авгийн дүүнэргээд хот ороод ирчихсэн. Тийм үү? Одоо одоо хачин бол болж байгаа шүү дээ. За тэгэл одоо яадгийн бас урд нь нэг амьдралтай. Урд нь бас нэг амьдралтай. Айгүй бол нэг хүүхд дагуулсан байгаа дахиад нэг хүүхд дагуулсан нэмээд ороод ирсэн. Нөхөр нэгтлээс айгүй бол бас нэг янз бүрийн төвхтэй. Тэгэхээр чи бид нар ийм сонин амьдралтай, ийм сонин одоо хөл толгойн мэдгэдэхгүй ийм болохоор энэ дотор учраа олохын тулд өөрөө өөрснөө л ярилцаж, хэлэлцэж, уншиж, боловсрч ухамсартай болж, эсвэл соён гэгэрч л энд учраа олно гэхээс биш. Хаана газар бид буруу хайх юм ямар ч боломжгүй болчиход байгаа. Хэн буруутай? Монгол хэн буруутай л болж байгаа. Дээрэс нь ийм байна. Нэг ийм асуулт байна. Бид нэр манай уламжлал шашин үри ингээд их олон одоо дүүний намын хүч 5 жил боллоо. Бид ингээд зарим хүмүүс уламжлал дотор нуугдсан шашиншлаг үзэл гэдэг ямыг манайх нийгмээр хараагүй байна удаа гэж хараад. Тэгээ нэг юм асуухаар энэ Монгол уламжлал. Тийм. Энэ чинь зан зан шил. Тийм. Тэнгүүтээ тэн дотор нь бүр ихтгэл бишрэлийн гүн шуурал явагдаад байна гэж дүүн хараад байна. Тан дээр энэ дээр юу болж байна одоо? Уламжлал заншил дотор нуугдсан шашинлаг үзэл. Тийм. Яг үү гэртээ тэргүй ер нь бол бид нарт одоо би түр хэлээ шүү дээ гаднаас стандарт шашнуудыг оруулж ирээд орчуулад хэрэглэх гэж оролцсон. Тэгээд яг бид нарт өөрт бол бас өөрсдийн нэг юм байгаа шүү дээ. Тэг яг үү ерөнхийдөө жоохон бөөгийн шинжтэй, ер нь жоохон нэгэн тийм хатуу хахир хатуу энэ гуур амьсгалтай ийм арт юм чинь бас айц ихтэй. Тий, одоо халуун орны өмнө айц цөөхөн шүү дээ. Бидэрт бол айц маш их. Яг бол хөтөн болж мэднэ. Зод болж мэднэ. Мал түрэн одоо тийм үү тарган тавтай юу гэдэг шиг тэр чи одоо гөрхий айсан үнэл асуулт байхгүй юу? Тий.
Тэгэл одоо онд орох юм билүү, үгүй ч юм билүү. Тий, тэгэл одоо өвчин бол юу вэ? Тэгээ ийм одоо байгальд, байгалийн энэ харгас хэрцгий ийм нөхцөлд хаягдсан ийм арт өмнө гэдэг чинь айдас маш их тий. Тэр төрүүний чинь тэр ихтгэл өмшил янз бүрийн тэр шашинлаг юм чинь тэр ер нь айдас чинь боловч шашинч бол айдасаас болж үүсэж байгаа шүү дээ. Чи хэчнээн их айдаг айдастай бай 40 гол бурхантай гэж хэлдэг шүү дээ. Тий. Ер нь айдсын талаар бурхантай байдаг хөөе. Өвчнээ нэг бурхан, тийм үү? Хөшөлтөө нэг бурхан, одоо яа гэх хараалын нэг бурхан, тийм үү? Бороо орж өрөөлийн бурхан, тийм үү? Тий, одоо үер буухад нэг бурхан. Тий, одоо яа гэх тийм үү? Өвчнээ галын бурхан, тийм үү? Тий, тэгэл өвчин дотроос олон өвчнүүд байгаа шүү дээ. Тэрний янз бүрийн бурхнууд. Тэгэхээр айдс хэрвээ бурхан тэдэн ширхэг гэдэгтэй адилхан. Тэр бидний тэр ийм малчин одоо бид нар хөдөө одоо ингээд хөдөө бид нар ингээд очиход яг тэднэрт ингээд яг харагддаг шүү дээ. Ер нь яг хэцүү байдалтай одоо байгаа шүү дээ. Тийм. Ер нь яг уламжлал бол ер нь бол уламжлал гэдэг бол яг хөдөө малчин амьдрал л байгаа шүү дээ. Одоо тийм ингэж тийм газар нөмөр газар одоо өвүүлжих мөвүүлжих тийм үү. Тэгэл одоо тэгээд тэгж малаа тэгжээж нэг юм давдаг бол уламжлал шүү дээ. Тэр чинь бол нэг үеэс үед дамжиж байгаа нэг мэдлэг шүү дээ. Одоо багш нар мэрэгчлэл мэдлэг багхгүй юу? Тийм үү? Малчин гэдэг мэрэгжил мэдлэгээ хөвдөө ингээд уламжлаад явж дээ шүү дээ. Энэ бол уламжлал. Тэр нэг яриад ах юм байхгүй. Зүгээр л юунд одоо үнэмшдэг вэ гэвэл айсан айжгаанууд маань яг жинхэнэ айдас мөн үү биш үү би хэрэггүй юмд айжин уу? Үнэхээр аймаар амнаас айжин уу гэдэгтэй л багхгүй. Таны энэ айдас гэдэг дээр энэ 3 цагийн номыг би уншчихлаа сая хоног. Нэг маш гоё нэг хэсэг гарч ирлээ. Цууд гэдэг маань байгалийн гамшигт үзэгдэл биш арчаагүй байдал одоо сэтгэлгээний дортол юм аа. Тэр чи одоо нэг тэмдэг аймаар юм ирж байгаа юм биш шүү. Тэр чи байдаг юм баггүй. Үл хаан ч гэсэн тэгэл өвөл хүүтэн болно үсттэй. Бид нар чи хүүтэн болж байгаагаа одоо тийм үү одоо тэгэл цас ороод бид мэдж байгаа шүү. Хөдөө чин тэгэд мал чин нөгөө өсөө яаж итгэж чадхаа болоод хийдэг цас ороод удчдаг. Яг хүм мэдээж одоо нөгөө социализмын одоо би ч одоо тэгэл социализм аяраа хүмүүсийг одоо уурлуулна шүү. Тэр үед байсан бол сум нэгдлээс өвс зөгөл трактороор өвс зөгөл авдаг шүү дээ. Тэгэл зуднаас айх байхгүй шүү дээ малчиж. Өнөөдөр чинь нөгөө нэг арчлын үес болоод энэ сум нэгдлийн зохион байгуулалт чинь устдаад трактороор өвс ирэхэ болцсон байхгүй юу? Тэгэхэр чи малчин өөрөө өвсөө хураах бэлдэж хураах юм. Аглан тэгж өвс хураадаг тэр туршлага бидний амьдралд байхгүй байхгүй юу? Бид нар чинь тийм өвс хурааж хадуураар өвс хадаад цуглуулдаг тийм арт юм биш байхгүй юу? Энд ч юм бол ерөнхийдөө хаан өвс байна тийш нүдэг арт юм байхгүй. Яг үнэ. Өвсөд дагаж нүдэг байхгүй. Гэтэл одоо ч нөх хидэх малтай болчихсон. Өвсөд байгаа нүх гэхээр өөр нутгаар орчих байдаг. Бэлчээрийн хувь. Бэлчээрийн хувь, бэлчээрийн хомслолоос болоод бид нар ч нэг өвс рүү нүх чадхаа болчихсон байхгүй. Тий. А эртдэрүүдээс бол жоохон дулаахан газар дээр өвс рүү нүгэл тэгэл зодонд орохгүй шүү дээ. Асуудалгүй. Тийм тэгэхээр нөгөө бугархны хуулиар биш одоо төрийн хуулиар цод болоод байна гэж би. Бүгдээ одоо тэгэл үнцэн хууль. Тийм бид одоо энэ төрийн муу үнцэн хуульд болж байна гэж хараад байна. Тийм сая одоо тэгэл үнцэн хууль яриад ингээл үгүй тэнч нөгөө философч хүн байхгүй ийм онлын хүн байхгүй учраас зүгээр л нэг тэр дотор одоо юу гэдэг нэг косметикийн засвар хийж байгаа юм яаж байгаа. Яг цаагаараа улс төрийн нэг нарийн юм хийсэн байх л та бид нар мэдэхгүй шүү дээ. Тийм үу ямар юмнууд хэрэг хийж яаж цаагаараа улс төрийн хувилдаан болох гэж байгаа 20 онд яаж билдэж байгаа юм хэм явж л байгаа. Тэгээ тэр одоо улс төрийн асуудал болохоос биш бидний асуудал шээх байхгүй юу? Тийм, намуудын асуудал болохоос бид бол яг ажиллах их ёстой, хоол унтаа ганцлах ёстой. Тэдэртээ тэрэггүй. Нэг юм одоо дүүн өөрөө би өөрөө бас бүр сүлдээ ингэдэ уйлсаргаад төөрөлдөөд гайхаад уучраа олохоо ойлцсныг асуултаа. Бид яг ямар нэгэн амьдрал. Капиталист нийгмийг алгасыг гэсэн чинь өнөөдөр хөрөнгө суурьтай бүх бодлого нь гэж явуулж байна. Капиталист нийгэм гэвэл харахад капиталист нийгэм. Харахад харахад шүү дээ. А тийм гоо та зах зээлийн нийгэм гэж байна. Зах нугаа зээл нь байхгүй. Тий, зах нугаа зээл нь байхгүй. Зээлийн бодлого нь байхгүй. Ер нь зах зээл гэдэг маркет гэдгийг чинь буруу очиулдаг байхгүй. Тэр чинь зөвхөн зах л гэсэн үг байхгүй. Нар дуусах зах. Чи их олон бичиг баримт сонин материал төрөх. Арчсан нийгэмд амьдарч байгаа та. Оо тий. А тэгсэн чинь энэний дараа нь болохоор төрийн бодлого, төрийн хяналт хуулиас те хуулиар зохицуулагдах болон нийтээр зохицуулагдах гэд эрх ашиг гэдэг нэг юм социалист нийгэм яригддаг байна. Тэгэхээр бид нэр энэ дөрو нийгмийн яг аль нийгэмд нь яг одоо амьдарч байгаа. Яг социализмаас үлдсэн нийгэмд л амьдарч байгаа. Тий, социализмаас бидэрт юу үлдсэн? Тэр дээр л одоо бид нар амьдарч байна шүү дээ. Тий, устгахыг нь устгасан. Устгах боломжгүй үнэхээр хэрэгтэйнүүд нь бол үлдсэн. Тэгэл тэндэр л одоо амьдарч байгаа. Яг гоо өөрснөө арчлал гэж нэрлээд капитализм гэдэг юм уу зах зээлийн
нийгэмч гэдэг юм уу чөлөөт зах зээл энэ төр гэдэг юм хачаач юм яриа л байгаа. Тэгээд тэр чөлөөт зах зээл гэж үсээ дэлхийн хаач байхгүй. Тэг чи чөлөөт зах зээлтэй оромж байхгүй. Тийм. Тэгвэл чөлөөт зах зээлтэй ором байсан бол одоо Америк хэд хоёрын хооронд худалдааны дан явагдахгүй үстэй. Тий чөлөөт зах зээл дээр хин чадж дээ тэгэл явна штэ. Гэтэл Америк хятын бараг өөрийнхөө зах зээлд оруулахгүй. Юм юм чөлөөт зах зээл. Монгол ч гэсэн чөлөөт зах зээл байхгүй шээ. Чөлөөт зах зээл гэсэн ерөөс чөлөөт зах зээл байх боломж ч байхгүй. Яг бол бид нар тэрсний тэргүй бүх юм бид нар ямар үйлдвэрлэдэг биш. Бүгдийг гадаадаас авч байгаа учраас бидэрт гайлын татвар л гэж байна. Тий, ерөөсөө 100 жилийн өмнө ч юм байсан, 200 жилийн өмнө ч юм байсан нөгөө торгоны замыг дээрэмдэж явах таач гэсэн бид нар ер нь торгоны замын тэр баян хотуудд очиж эзлээл тэгэл тэнд гайлын татвар татаал амьдэрсэн байл шүү дээ. Тэгээ тэрийг л одоо дэлхий эзсэн гэдэг юм байл шүү дээ. Шинжилхэн эдийн засаг түүх гурыг ойлдуулж судалж байгаа хувьд юу гарч ирсэн бэ гэхээр 1932 онд Японы зэргийн Кантоны тусгай анги 731-р анги гэж Хятадын Хэнфанд Харбини Хэнфанд үүд байгуулагдчихсан. За энэ чинээс хүний тархийг хөлдөөх биологийн асар олон туршилтууд хийж байгаа. Хүний тархийг блоклох гэдэг нэг том биологийн гаргалгаа олж гарч. Энэ гаргалгааг сүулт нь Камерон гэж эрдэмтэн. Камерон гэж эрдэмтэн цаасан дээр буулгасан практик болгосны дараа манай нөгөө нэг 30 жил дахин шүтэж мөрдлгийг нь дагсан Милтон Фридман гэдэг эдийн засагч. Гэмт хэрэгтэн шлэ наадахч одоо. Энэ дээр эдийн засгийн бодлого боловсруулжээ. Энэ дүүгийнх нь оншилж байгаа энийг зөв шатаарал явд. Энэ бодлогыг бид нэр 1989 оноос хойш авч хэрэгжүүлжээ. Chicago Boys гэдэг Chicago-гийн хүүгүүд гэдэг эдийн засагчид, түүхчид, философчид болсон. Тийм, чийлэг болсон. Гурван том аймаас бүрдсэн нэг бүлэглэл арчил гэдэг зүйлийг дайламдуулж эдийн засаг гэдэг. Яг арчил гэдэг тийм. Дэглэмийг тогтоож гэж харж. Тийм, яг арчил гэдэг уул нь хүн төрөлхтнийг сайхан ойлголт ном л доо арчил бол бүр Грекээс гаралтай демократи гэдэг. Тэгээд яг тэрийг одоо нэг тийм зардаг бүтээгдэхүүн мэт болгоод Америкд хэрглээд байгаа юм л да. Тийм ерөөсө танах одоо арчилтай юу? Арчилтай бол найз, арчилгүй бол одоо та нарыг хөөс тэмтэрнэ гэсэн тийм. Тэгэл Арабын орнуудыг баллааш штэ. Жорж Буш, Обама, ялангуяа Обама бол одоо Америкийн ерөнхийлөгч дотор хамгийн их дан хийсэн данч сусд гартаа ерөнхийлөгч штэ. Одоо тэр агуугийнх нь бичсэн Мишель Обамагийн ном манад одоо бестселлер болоод их бүр гайхаад байгаа байхгүй. Тэгээ анх ч юм л дээ мэдэх. Тэр цаад учрыг мэдэхгүй юм чинь. Тэгэх хүний юм юун дээр бол яг 89 оноос хойш бол яг бид нар дээр бол гол нь ер нь аль нэг арт түмнийг арт түмний дотор улс орны дотор замбараа гүйтэл үүсгээд төргүү болгоод тэгээд хэд их тийм замбараа гүйтэл дотор тэр арт түмний одоо тэр улс орны сайн сайхны одоо аваад явах гэсэн тийм бодлого бол бүр чилээс эхэлтэй л дээ тийм одоо нэг Венесуэль гэдэг нэг улс байна шүү дээ тэнд ингээд замбараа гүйтэл үүсгээд хажуугаар нэг ерөнхийлөгч гаргаж ирээд ингээд тэр орнд ингээд замбараа гүйтэл үүсгээд тэгээд зориуд хоол ундыг багасгаад лангуунуудыг хоослоод тийм үү Венесуэль бол одоо тэгж шүү дээ 90 онд бол яг өнөөдрийн Венесуэль болсон байхгүй юу Монголд бол өнөөдрийн Венесуэлийг хэрэгэлсэн байхгүй юу өөрөөр аливаа нэг арт түмнийг айлгаад юу ч асуусан зөвшөөрөхөд бэлэн болохын тулд яа гэвэл өсөлтөл байхгүй юу өсөхийн тулд яах вэ гэвэл лангууг нь хоослох байхгүй юу тэгэхээр 90 онд ерөөсөө зүгээр л Улаанбаатарт шууд хослоод тэгэл Улаанбаатар гэж бүгдээрээ хилээ унжуулаад арчлалч гараа өргөхөд бэлэн тийм үү ямар ч үнцөө хөл ярьсан гараа өргөхөд бэлэн ховчлалд гараа өргөхөд бэлэн тийм үү ерөөсөө тэг бүх юм нь гараа өргөхөд бэлэн болцсон тэгэл арчлал хийж байгаа шүү дээ тэг тэрийг одоо хэрэгжүүлсэн бодлого том юм бол зүгээр л хаанч хийдгэл юм ал манад хийцсэн байхгүй энэ чинь бид нар зориулсан ч юм биш зөвхөн ер нь Арабын орнууд Латин Америкийн орнууд урд нь 16 зөндөө туршигдаад бүр ерөөсөө тий Пиночети чи мэдж байгаа шүү дээ Пиночети гаргаж ирж байгаа шүү дээ тий Алендагийн алаад Пиночети гаргаад ирж байгаа шүү дээ тий энэ бол ерөөсөө хаанч одоо яг Венесуэльд яг хэрэглээд байна л да би Венесуэлийн тухай одоо уншихаар л яг 90 оны Монгол санагддаг байхгүй юу за яг ингэж хэлсэн та яг тэр аргачлалыг бүр ингээд яг шат шатар хийж байгаа байхгүй юу араас нь хөвчл тий одоо тэгээд хамгийн гол зүйл нэг маш их нефттэй орн дэлхийн одоо нефтийн ер нь багалж хоёр дахь юм гурав дахь юм биш шүү дээ Венесуэльч. Ингээд хэлэхээр намайг яаж ийнэ гэхээр намайг энийг ингээд жоохон тайлбарлах гэж хэлэхээр яаж ийнэ гэхээр юу солиороод байгаа бэ? Арчлал чи 16 хүн байгуулсан. Алтан хараа нацаанууд байгуулсан. Ээ зайлуу да. Яста хараацаа биш ээ. Болжморч байгаагүй. Тэгээд одоо энэ дэр юм
та би нэг түүхэн талаас нь ингээд та нар Монголоос жоохон гараад өөр өөр улсуудад хэрэгжтсэн юм уншаач. Юм уншаач. Гадаад орны дэлхийн янз бүрийн сонин номуудыг уншаач. Нэгдүгээр. Хоёрдугаар зөвхөн нэг талын урсгалтай биш. Одоо фейк ньюс гэсэн үг гараад ирлээ шүү дээ. Зөвхөн Америкийн номнуудыг унших биш. Зөвхөн Милтон Фридманы номнуудыг унших биш. Тийм үү? Одоо зөвхөн Германы социалист орнуудын, Хятадын, Оросын, тийм үү? Японы одоо бусад орнуудын номыг унших хэрэгтэй. Бусад орнуудын мэдээнүүдийг үзэх хэрэгтэй. Манайх чинь ганцхан СНН үзээд байгаа байхгүй юу? Зөвхөн Америкийн нэг л талын мэдээлэл аваад байна шүү дээ. Тэгэхэр чи нэг талын мэдээлэл авч гар чинь мэдээж тэр хүмүүс чиний яриг сонсоод солиосон юм шиг сонсогдсон шүү дээ. Хэрвээ тэр хүмүүс нөгөө талын мэдээлэл авах хэвээр. Тийм, нөгөө талын мэдээлэл одоо Russia Today гэдэг маш сайн юу гэж шүү. Би бол СНН-ийг хараад тэгээд Russia Today-г хардаг байхгүй. Тэгээд BBC-г харна. Тэгээд Герман руу орно. Тийм. Тэгээд Хятадын Шинхуа агентлаг руу орно. Одоо ингээд 4-5 улсыг харчлаа. Тийм үү? За одоо тэр дундаас би өөрийнхөө яаж яана уу? Өөрийнхөө бодол, санаа ер нь нэг юм болоод байна гэдэг ойлголт авна шүү дээ. Тэрнээс одоо бид нар ч зөвхөн зөвхөндөө бууз идэх гэдэг шиг байж болохгүй шүү дээ. Ингээд за ингээд мэдхгүйгээс шалтгаалж байгаа бид нарт нэг хүмүүст нэг боловсролын тухай ярихангуут оюуны боловсролн дээр юм уу? Ёс суурь боловсролн дээр юм уу? Академик боловсролн дээр юм уу? Тэ? Тэгсэн чинь одоо сүнсний боловсрол гэдэг айгүй том нэр томьёо гарч ирээд байл. Тэ. Алийг нь эхлэх хэвчтэй. Энэ одоо мэдхийн тулд аль боловсролыг нь эхлүүлэх хэвчтэй. Гэтэл яг энд ерөөсөө л бисаа хэллээ шүү дээ. Ямар ч арт юм, ямар ч улс орн биш дээ. Өөрсдийн тийм үнний үнэн, зөвийн зөв гэсэн тунхаг гिचгтэй байх хэрэгтэй байхгүй юу? За энэ бичиг бол монголчуудад зориулсан, монголчуудын цаашдын сайн сайхан амьдрал зориулсан, баталгаатай амьдрал зориулсан, хуурч мэхлэхгүй, залилахгүй, хорлохгүй, хооронд нь үзэн ядуулахгүй, хэрэлдүүлэхгүй, тийм үү? Тэрний баталгаа болсон тунхаг гिचг ямар ч арт түмэд байдаг байхгүй юу? Тэгээ тэр тунгаг хүчиг чинь бид нар одоо Монгол орчуулгаар үндсэн үйлс гэж байдаг шүү дээ. Яг нь constitution гэдэг үг байгаа шүү дээ. Тийм үү? Тийм бүр одоо Платон, Аристотлоос гаралтай философичдын нэг хин шүү дээ. Арт түмний төлөө философичдын ном бичсэн шүү дээ. Тэрс хаан юу ч ихгүй. Ер нь хаадууд чинь тэнэг шүү дээ. Бид нар л энэ хаан гэж Чингис хаан гэж шүтээд байгаа болохоос биш. Хаан чинь тэнэг байдаг байхгүй юу? Арт түмнийг баладаг байхгүй юу? Арт түмэн сайн сайхан амьдрал авчирхгүй шүү дээ хаан болвол. Тий өөрийнхөө тэгэл хэдэн хүмүүс одоо яадгийн ург төрг одоо юу ядгийн үд залхамжлаа бодоод л тэгэл шунал нэгтэй л тэгэл хаадуучин сүлдээр норж унтдаг шүү дээ. Тэгэл бид манай хаадууд бүлтэйгж норж унсан шүү дээ. Тэргээл өнөөдөр л хөөрөд байгаа болохоос шүү. Хоёртын сүм хийд шашныхан болов тэр төргүй арт түмний төлөө юу ч хийхгүй. Тэдрийг түүхэндээ байгаа шүү дээ. Арт түмнийг мохорсгтээ мохоруулж байгаа л тэгэл хитэн төргөө нахаал бодсон шүү дээ. Бид нар одоо гандан мэдэн шүү дээ. Тэгэхээр одоо энэ хоёрын дунд яг арт түмнийгөө тэнэг хаан тэнэг сүм хийд хоёроос аврахын тулд үндсэн үйл гэдэг юм чинь хүн төрөлхтө бүтээсэн биш шүү дээ. Тэгээ тэрийг бид нар хийж чадахгүй шүү дээ. Тэгээ тэр чинь байхгүй учраас монгол хүн нэг яаж ч болно, яаж ч хулгай ээж болно, яаж ч дээрэмдэж болно, яаж ч залж болно, яаж ч хохироож болно, тийм үү? Яаж ч өстө гол гаргаж болно, тийм үү? Яаж ч баллаад явхад бэлэн, тийм үү? Яг энэ дээр нэг одоо сэтгэлгээг араас нь шахаж өгөөд. Харин энийг шахаж өгөө бүр онгороогоод, тийм үү? Одоо өөрийгөө бод. Тэр Милтон Фридман гэ, тийм үү? За энэ дээр шүү дээ Айн Ранд гэдэг бүр нэг амар юм байна. За тэрний ном бол бүр уншиж болохгүй ном байхгүй. Яг бол тэр бол ерөөсөө тэгэл хүний нийгэм, гэр бүл, найз нөхөд, тийм үү? Одоо чи хөтөрөг бол Айн Рандын ном уншуулахгүй. Яг бол битгий тэрнтэй очивол хуваавад тэрнтэй юм ярьж яадаг. Чи хоёр анцаараа л чи ганцаараа чи тэр хэнийг мигмор тогтхыг тийм үү заллаа л мэхлээл ашиглаа л яв тий юун мигмор тогтох дусуулах дэмжих нийлэх хамтрах битэд димэр гэж байгаа шүү дээ айнранд бол аймар шүү тэр дэг орсоос очисон еврейш шүү дээ тий цагаан Розенбаум гээд алийн одоо годомчлийн еврейч жоохон санаад байгаа юм шүү Милтон Фридманаас ахвалаад дөрвөгч чадаа тий яг еврейчүүд дэлхийн түүхэнд өөрснөө маш их хавчигдж явсан олон зуун жил хавчигдж явсан. За тэгээ бас шашны нэлийн асуудалтай тэр нөгөө юмнаас Африкийн тэр хойдлын цөлөөс наашигаа Израилийн тишээ тийм нүүж ирсэн айхтар төхөн штэ тэд нар чинь тэгэл маш их хөш хон зон гомдол тийм үе янз бүрийн одоо тэгээ задрал үзэн ядал тэгэл задрал зөвхөн еврейч еврейнэр хоорондоо бас муу тэр чинь хоорондоо 2-3 бүлэг болж гад үздэг баг. Одоо Израиль Америкийн еврей, Израилийн еврейнэр үйлчилцээд тийм шүү дээ. Ер нь тэр хоёроос болж одоо бас баларж байна шүү дээ. Тий, тий. Тэгээд ийм одоо асуудалтай ийм арт юм. Тэгээд ерөөсөн анх ийм их хорцолтой, үзэн ядалтай эхэлсэн ийм арт юм чинь тэр нь одоо ингээд зогсохгүй байгаа байхгүй юу? Тэ одоо хүн төрөлхтний эсрэг, аглах хүн төрөлхтний эсрэг гэдгээрээ цаанч одоо нэг христийн шашин гэж юм байна шээ. Бас тэрний хаашрэг
дараа нь лалын шашин байна. Бас тэрнийхээ эсрэг. Тэр чинь еврейнэр чинь ерөөхдөө өөрийнхөө шашныг христийн шашныг устгах нь тэр нь одоо Европ тийм үү? А лалын шашныг онцгох нь тэр нь өөрхий араб. Тэгэд ийм нэг сонин шашин хоорондын баргалж энэ дай явагдаад байгаа хөөе. Бид нар тэгээд харахад улс төр эдийн засгийн зах зээлийн дай юм шиг мөртлөө нефтийн дай юм шиг мөртлөө цаанаа шашны дай явагдаад байгаа. Энийг бас нэг олж харах хэрэгтэй. Тий, одоо тий. Дүүн хэрэгж харсан гэхээр энэ дэлхийн түүхэнд ерөөсөө цусны эсрэг дайм байгаагүй юм байна гэж хэлж байна. Зөвхөн үзэн санааны эсрэг л дайм байсан. Энэ герман болохоор л алий гэж ерөөсөө алаагүй юм. Энэ хятад болохоор л одоо урд чинь тий шахааны мөр бүү гарга хятадуудыг алаадаг гэж ерөөсөө цусны эсрэг ерөөсөө дайм болж байгаагүй юм байна. Дандаа үзэн санааны эсрэг тий үзэн санааны эсрэг дайм болж ирсэн юм байна. Тэгэл одоо шунал худалдаа. Тий, ашиг сонирхол. Ашиг сонирхол. Тий. Өнөөдөр тэгэл ойлгомжтой л гэж шүү дээ. Улс төрийн сэтгэл ер нь бол амархан байгаа шүү дээ. Энийг нэг ойлгож чадаад байх юм байхгүй байхгүй. Жоох юм уншихтал тийм үү интернет руу бол жоох юм уншихтал ингээл материал бол байгаа шүү дээ. Энэ талаас нэг уншаал, энэ талаас нэг уншаал тэгэл ерөнхийдөө гараад ирж байгаа шүү дээ. Одоо Германы 2 дугаар дайны тухай ингээл уншихач яг Германыдын Германы номыг нэг уншиж хэрэгтэй. Еврей нарын нэг номыг уншиж хэрэгтэй. Орсуудын номыг уншиж хэрэгтэй. Тийм үү? Ингээл барууны номыг уншиж хэрэгтэй. Тэгэл 3 4 талаас нь номыг уншингуудад дэлхийн 2 дуу яагаад гарсан, юу болсон, яасан л гараад ирдэг байхгүй. Тэгээ тэрний эцэст хамгийн сүүл ямар зоригтой байсан бэ гэхээр ер нь Орос Герман хоёрыг л ноцтолдуул зодтолдуулж хагаад хоёулынгийн сулруулаад тэгэл Германы технологи Оросын газрын баялагыг л авахсан тийм л юм явсан байгаа байхгүй. Бүөр эртнээсээ тийм сонирхлын юм байна. 20-р зууны эхэнд Улсын асуулт нэг таныг одоо философийн үед 30 жил хажуугаас нь харсан бах гэж бодож байна. Мэдээж харсан байх. Энэ Монголд байгаа сүүл 40 төр урж төр би нэг юм бичсэн. Монголд олон улсын нэртэй хүмүүнлийн байгууллагыг шигч байхгүй гэж. Байхгүй. Та энэ дээр юу гэж байна? Одоо энэ Орос орж ирсэн. Манайд бол Данидагаас ахуулаад энэ Данидаас Сорос. Тий. Сорос. Хамгийн амар нь Сорос. Азийн хөгжлийн сан эднэр юу гэж бодож чинь тий. Нүб, Азийн банк, тий. Европын банк, тий. Ер нь болоод тэргүй бид нар л одоо нэг хөрхөн нэг эсгийгрээсээ гараад удаагүй гадны үнийг, гадны царайтай үнийг их харж хүндэлж гадны хүмүүсийг ерөөд бурхан мэд тийм үү шүтэн биширдэг тэр нөгөө нэг юм чинь өнөөдөр хүртэл яваад байгаа байхгүй. Тэгэхээр гадны ингээд байгууллагууд тусламжийн дэмжлэгээ одоо юуны санхүүгийн байгууллага гэхэл нэг бид нар туслах гэж ирсэн нэг л сайн хүмүүс шиг ойлгоод байгаа байхгүй. Үгүй шүү дээ. Тийм юусоо тэр чинь бүр Америкч өрснө хэлсэн шүү дээ. National interest гэж. Тэр нь бол юу гэвэл Америкийн үндэсний сайн сайхан сонирхлын төлөө ямар ч ард түмнийг ашиглаад будаа болгоод явж болно гэж шүү дээ. Тэгэхээр бид нар энийг л нэг одоо нэг монголчууд хоорондоо одоо бол ярих хэрэгтэй байхгүй тий бид нар гадаадын байгууллагуудыг шүтгэхө болий гадаадын байгууллагуудыг одоо бид нар шалах хэрэгтэй байхгүй тийм хүмүүнлийн нэр тий хүмүүнлийн нэртэй шашны нэртэй энэ байгууллагуудыг бүгдийг шалгаж за тэгэл англи хэл заана гэсэн англид сургуульд явуулна Америкт сургуульд явуулна гэсэн тийм үү тэгэл хариуд нь одоо яад гэн одоо оюутнууд бол бүгд л ярьдаг шүү дээ нэг ангийн оюутан нэг сүм хэдд очдог христийн сүмд очдог дараа нь тэгэл ангийнхныгаа авчихсаар байгаа л зөндө олон охтуудыг юу болох гэж байгаа байхгүй юу? Сүмийн гишүүн болгоод. Тэгээд эндээ англиэр сурж байгаа. Тэгээд чинь нөгөө хүний наймаагаар Америк явчих байгаа байхгүй юу? Тэгээд Америктээ очиод яадаг юм. Тэгэл айлын зарц ч юм уу? Нэг хөгшин эмгэн хоёрын гэрийн угаа цэвэрлдэг ч юм уу? Тимхэл юм хийж байгаа шин. Очингуудаа Америкт очиод Харвард орчиж байгаа юм шиг. Тэр ийм хүндрэлтний ийм олон зуун жилийн боол орнуудыг залуу үеийн залуу охтуудын ашигладаг ийм олон улсын байгууллагуудыг бид нар хөрхий мэдхгүй туслах гад ирчих гэж бодоод байгаа байхгүй юу харин тэгээд бэлэнчлэг сэтгэлгээ одоо тэгээд нөгөө мэрэгжлийн хямтаар оруулах хэрэгтэй эдрийг тий шалах хэрэгтэй тий энэ байгууллагууд юу яах гэж байгаа тэгээд сүүлийн одоо 10 жил 20 жил хийсэн үйл ажиллагаануудын шалах хэрэгтэй санхүүчдийн шалах хэрэгтэй хаанаа санхүүчд орж ирж байна бүх тий айл өрхийн бүх датанууд энэ байгууллагуудад байлгүй тий аав нь архивууд гэм үү хөвгчтэй юм уу ямар боловсралтай ингэдэг дүүрэг дүүргээрээ аймаг аймагаараа сум сумаар хорь хороогоор энэ байгууллагуудад бүхэл бүтэн Монгол улсын ард түмнийх нь бүх датанууд байна. Бүгд байгаа. Бүгд байгаа. Тэр одоо чи дээр энд яриа сууж байгаад байна шүү дээ. Тэртээ тэргүй тэнд очичихсан. Тэртээ тэргүй тэд нар одоо мэдчихэж байгаа. За энд нэг хоёр хүн Милтон Фридманыг муултсан, Америкийг муултсан, Соросын санг муултсан сууж байна. Одоо мэдчихсэн. Тий хамгийн гол чи дээр чинь үндэсний телевизээр гарахгүй Монгол улсын хэмжээнд том одоо хэвлэл мэдээллийн юмнуудаа гарах гүү учраас тэд нар тоххгүй байгаа байхгүй нэг дор хоёр дор тэдэргүй хэвлэл мэдээллийг үндэсний нийлүүлс одоо юу гэж бүгд нэг барьцсан учраас чи тэрийг тийш оруулах чгүй данида төслөөр тий Сорос одоо Сорос бүгдийг харж байгаа шүү дээ тий за
энэ бүх юмны ард ерөөсө сүргэлэх бодлого явагдаж байна гэж Монголын ард нэг. Ер нь монголч вэ? Клон клон улсын ард. Тийм яг крауд. Тийм тийм тэр чинь яг мас. Клон мас хэр ингээд уурлаад байна. Клон клон бид нар бол клон мас биш. Юу ярьж байгаа юм бэ? Том клон. Хамгийн том клон. Хамгийн том клон тийм. Ерөнхийдөө бид нар клончлох сонирхолч их байгаа нэг дуурт. Хоёр дагаад бид нар клончлох чинь амархан. Яг бол бид нар чинь гадаад явах дуртай. Гадаад энэ гоё чам барант дуртай. Тийм. Ер нь монголоос явах дуртай. Монголоо дургу одоо багач хүмүүж гэж шүү дээ багасаа. Тийм. Монгол хэрэл дургу нүрдэг. Яг залуучуудаас асуух юм бол ерөөсөө хамгийн туйлын үйлс гэж Европ. Үгүй явна л гэж байна. Би одоо ингээд оюутнуудад хичээл заагаад дараа нь урамгүй л өгдөг шүү дээ. За тэгээд одоо яах вэ гэхэрч би явах гээд бэлтэж байгаа л гэж байна. Тэг нэг одоготойхон шиг юм овоо нэг юм зааж итэл гэж яваад гэж болохгүй. Тий, тэгээд ирэхгүй шүү дээ. Тий, юу гэж ирэх юм. Тэр иймэрхүү маягаар ер нь бол ер нь бид нар биш шүү дээ. Гадаад ханд бол ингээд маш хөөрхөн тийм нэг тоглоом багхгүй юу. Тий, тэгээд залуучуудын тахи нэргүүлээд гадагшаа явуулчихдаг. Тэгээд эндээ хөөрхийн нэг цөөхөн хідэн үлддэг. Яг ардаа ар гертэй ч юм уу, энд бас нэг дүүнэртэй ч юм уу, эсвэл энд бас нэг ээж аваасаа юм уу, нэг баригдсан бас нэг хүмүүс байгаа юм л да. Яг ингээд явчих бас болохгүй. Тэгээд бас нэг хүүхэд насанд нь ягаад ч нэг эмээ өвөө ч юм уу, багш ч юм уу бас гайгүй юм хилчгсэн. Тийм үү? Нэг тэрэндээ жоохон үнэлжлтэй ингээд үлдсэн нэг тийм залуучууд байгаа. А тийм байхгүй, тэр хүмүүс байхгүй. Ер нь ардаа нэг зоод ахч хүмүүс байхгүй. Тийм ус бол одоо тэгэл яваа л гэж байна шүү дээ. Тэгээ одоо Улаанбаатарыг би тэгж хэлээд байгаа шүү дээ. Яг л вагзал юм уу? Тийм үү? Дайрын өнгөрөх цэг гэж хэлээд байгаа шүү дээ. Хөдөөс орж ирээд. Тэгээд энд яг тэ гайгүй бол яг гэр орныхон дүүнэрээ Улаанбаатарт авчирна. Гайтай бол араасаа нэг авчираад авах хөнгүү бол эндээсээ одоо Солонгос ч юм уу, одоо Америк ч юм уу, Европ руу ч юм уу хааны газар л яваа л гэж байгаа шүү дээ. Аль виз өгсөн шүү. Аль виз өгсөн төлөө яваа л гэж байгаа шүү дээ. Тэг хамгийн их виз өгдөг, хамгийн их авдаг гэдэгт түр Солонгос шүү дээ. Тэг Солонгос бол ерөнхийдөө яг социализмын үлдэгдлээ хүмүүсийг л авсан л да. Тэд нар ч нөгөө мэрэгжилтэй сайн. Социализмын ч нөгөө темс мемс төгссөн. Тийм үү? Гарын юутай мэрэгжлийн ур чадвартай. Яг одоо очиж байгаа залуучууд бол бүр доор хар ажиллах хийн л дээ. Яг мэрэгжлийн ажил хийж чадахгүй. Яг бол манай нарчлын 30 жил чинь хүнийг ямар мэрэгжилтэй болгосон биш. Уламжлалт хийнийг болгосон юм чинь. Бид Монгол улс Монгол төргүү гэж харагддаг. Яг хэрвээ Монгол төртэй гэх юм бол би дансан төрийн бодлоготой байх хэрэгтэй. Тэгэлээ. Ер нь бол бид нар шүү дээ. Зөвхөн улс төрийн намтай л орон байхгүй юу? Тийм. Ерөөсөө л нам бүгдийг мэддэг, нам бүгдийг шийддэг, нам дагуул нам тусна гэдэг шиг. Тийм. Тийм л орон байхгүй юу? Уг нь мал дагуул байсан. Одоо нам дагах хэрэгтэй. Нам мал маланд одоо дандаа банкнуудын юу болцсон юм чи барьцааны. Хөрөнгө болцсон юм чи тийм. Малчдын мал бол ер нь ихэнх нь банкных гэдэг хаш шүү дээ. Нам мал хоёр нь адилхан болцсон шээл нэгнийг нь дагаж шээл дандаа тусна байх тийм. Тэгээ бид нэр хэрвээ Монгол төр Монгол улс Монгол төргөө харьяат болон эдийн засгийн хяналтанд байж байгаа төр юм бол бид нар ядаж хин нэгнийг дагах. Ядаж дагах. Дагуул хэнийг дагах? Гүү яг дагуул зөвлөлтийг дараад социализм байгуулсан тийм. Тий, яг зөвлөлтийг дагаач яг тийм. Яг орсууд л бид нарт бидний эсгийн гэрээс гаргасан шүү дээ. Бид нар өөрсдөө эсгийн гэрээс гараагүй шүү дээ. Орсууд түржээ эсгийн гэрээсээ гараа. Хүн төрөлхтний түүх ингээд явцсан. Та нар түүхийн одоо тийм үү? Тэр хонь үлдчихсэн байна. Түүхийн тоосонд дарагдаад. Одоо та нар гарч ирээд нэг өөр юм гисэн түүхээ бүтээ. Түүхтэй бол гэсэн баггүй юу? Тэр өөрөөр юм хийж бүтээж түүхтэй бол гэсэн баггүй юу? Тэрээс одоо хин нэгэн өнгөрсөн цаг үеэс нэг хүнийг авчираад тэргээр бахархаад гэж хэлэх байхгүй юу? Та нар өөрснөө энийгээ хөгжүүл. Монгол хүн энийгээ хөгжүүлгээд байгаа хэрэг. Тэгэхээр бид нар энийгээ хөгжүүлчихгүй шүү дээ. За тэгээ энийгээ хөгжүүлэхэд мэдээж саад дотор маш байгаа. Зүгээр би бол ингэж боддөг юм. Хөрш орнуудаа л одоо төвших хэрэгтэй. Одоо хөрш орнууд бидний байшин барьж өгч дээ, засам зам барьж өгч дээ, гүүр барьж өгч дээ, хөрш орн бид нар чадхан өгч дээ, хөрш орн бидний хэрэгтэй бүх техник хэрэгслийг өгч дээ, тийм үү? Тэгэхээр ер нь ямар ч одоо айлаарч утсан хөрштөгөө санах хэрэгтэй. Тийм одоо алс холын Европ, алс холын далайн чанд орнууд бол бидэрт одоо Оросд орж ирээд бид сахалхай станц барьж өгч, Америкт бид сахалхай станц барьж өгөхгүй шүү дээ. Европ орж ирээд бидэрт гүүр барьж өгөхгүй шүү дээ. Тийм. Тэгэхээр бид нар тусуулж байгаа бид нарт ирээдүйд хэрэгтэйгээ тедэртэйгэл очих нь хэрэгтэй байхгүй юу? Яг бид нар эндээс нүгэж явах боломжгүй шүү дээ. Нүгэд өөр газар буучих боломж шүү дээ Монгол улс чинь. Тийм үү? Үеийн үед мянган жилийн дараа ч энэ л байна. Эндэл байж шүү дээ. Тэгэхээр энэ хорь хөрштэйгээ сайн байх тийм. Тэгээ гурав дахь чих гой хөрш шүү дээ. Одоо би Казахстаныг бол гурав дахь хөрш гэж боддог байхгүй юу? Бид нар одоо Казахстанаас маш их юм суралцах хэрэгтэй. Тэг яаж одоо тийм үү тодорхой нэг ард юм гээд өөрийгөө авч яваад тэгээд одоо тэр нөгөө чөлөөт зах зээл нэрийн дор арчлал нэрийн дор ингээ солиорчихгүй шиг өөрөө өрснөгөө ингээд аваад үлдчихв.
бидрээс маш их суралцах хэрэгтэй. Бид бол тийм учраас бидний 3 дахь хөрш одоо Казахстантайгаа их ойртох юм бол одоо ойрхон байна шүү дээ. Энэ шиг галтэрэгний зам барьчих юм бол одоо тэгэл худалдаа наймаа тэндээс чинь маш их юм одоо орж ирж шүү дээ. Бид шиг гой бараанд дуртай хүмүүс бол төв хазаа сайхан сайхан юм ороод ирвэл бид нар ч одоо тийм үү? Тий одоо цагаан сараар хүнд их юм гэсэн шүү дээ. Бид нэр аль цаг үед амьдраад байгаа цаг энэ зөвхөн цаг тооллоо явж шүү. Ихэнх нь өнгөрсөн цагт амьдарч байна. 800 жилийн өмнө, эсвэл 1000 жилийн өмнө, 600 жилийн өмнө амьдарч байна. А зарим нь оо тэг хэрэггүй ээ. Зөвхөн одоо цагт амьдар, тийм ээ. Одоо байгаагаа санхүүгээ сайжруулъя, эдийн засгаа сайжруулъя. Одоо л байгаа дээр би сайхан амьдрий гэж. А зарим нь гэсэн чинь ирээдүйд цаг дээр өө ирээдүйд цагт юм болно. Ирээдүйд амьдарч. Ер нь яг бид нар шиг одоо өртөө хүмүүс дандаа ирээдүйд амьдарч байгаа. Ирээдүйд төлчин гэж байгаа. Тэгээ төлж чадахгүй л дээ. Тэгээ болчих. Өгөн шүү. Одоо байрны зээлтэй хүмүүс бол ирээдүйд төлнө гэдэг байгаа байхгүй юу? Чадахгүй шүү дээ. Энэ лизэн дийлч энэ дийлхгүй тийм. Дийлхгүй. Энэ бол тэгэл ерөөсөө тэгэл сайн барьцсан байхгүй юу? Энд чинь ирээдүйд төргүй шүү дээ. Энд чинь дэлхийд өнгөр хэрэглэж хэрэглэж гисэн юу байхгүй юу? Одоо Лондон City of London гэж байдаг байхгүй юу? Тэнд бол яадаг вөхөр дэлхийн ерөөсөө энэ нэг дэлхийд эрэх байшин барилгуудыг түрээсэлдэг тийм одоо тий бизнес бол хамгийн гоё бизнес гэсэн байхгүй юу? Яг хөдөлшгүй хөнгө. Үнэн хизээд доктортой. Тий, тэгээд дандаа манах ямар ч үд зарчих бас болно. Тийм үнэ цаасыг хурдан зарахад хүн ахгүй ч болоодгүй шүү дээ. Байрыг зарахад орно авчих. Тий. Тэгээд энэ улс орнуудын орон сууцуудыг өмчилж явдаг ийм том бизнес байдаг байхгүй юу? Тийм учраас манай энэ орон сууцууд биш шүү дээ. Эдгээр чинь тэдний бизнес яваад байгаа хэрэг. Одоо бид нар ингээ property, янз бүрийн ингээл янз бүрийн юу зарна байрны юу өмчлсөн өмч зээл энэ тэр баах юм яваад байгаа шүү дээ. Бүр нэрэн хөтлөгээр ингээ англи нэрүүд тийм үү? Hypothec гэж чинь hypothec гэнтэр гэж гисэн тийм үү? Одоо тэр hypothec-ийг ойлгож байгаа юм байхгүй шүү дээ. Тэгээд английн ийм юм эн чинь дөрөөсөө бүр ядаж энэ англи ухагтхуунуудаа бид нар чинь ингээ хуртагчиж байгаа байхгүй нарийн ширээ мэдхгүй. Тэгэхээр тэр зээл бол зөвхөн л өөрөө өргөлтөлж байгаа байхгүй. Тэр бид нар яг энэ 3 цаг алинд нь амьдрах гэсэн. Гэхдээ мэдвэж одоо тал амьдрах гэсэн шүү дээ. Тийм. Яг л ирээдүйд цаг ирээгүй учраас мэдхгүй. Уламжлалт өнгөрсөн бол түүхээ одоо түүхээ хазаа мэрээд яг түүх уламжлал зан заншил бол яг байна л да аль ч уур арт түмэд байна. Гэтэ тэрийг жоохон хязгаартай байх хэрэгтэй. А тэгээ ер нь музейд л тавих хэрэгтэй байхгүй. Ер нь заламж зан заншил уламжлал түүх чинь бол музейд л байдаг байхгүй. Тэгэл музей үзэл залуу үеийн тийм үү. За бид нар одоо ингэж амьдэрдэг байсан юм байна. Ийм юм байна гэдээ одоо тий тэгэл болоо байхгүй. А одоо цагт бол бид нарт орчин үеийн амьдралаар амьдрах орчин үеийн цаг үе маань 21 дугаар зуун биднээс юу шаардж байна? 21 дугаар зуун биднээс интернетэд зөв бие авч яваад интернетэд зөв ном олоод зөв сайт руу ороод юм сурч өөрийгөө боловсруулах, зогсоо завгүй боловсруулах одоо хэрэгтэй болж байна. Насан туршийн боловсрол хэрэгтэй. Тэгээ одоо за одоо энэ гар утастай зөв ажиллаж сурч байгаа. Тийм одоо гар утастай бид нар Монгол төрөөс зөв ажиллаж чадахгүй шүү дээ. Энийг тийм үү? Хөөхтөө өчтдөг. Залуучууд нэгийг ингэсээр бод харамбуутай өчтдөг. Тэг. Эний чи одоо багж юу гэж шидэт хайрцаг шиг бодож байна шүү дээ. Тэгэхээр энэ тэгээ нэг зүг арчих. Гэвэл ийм орчин үеийн цаг үеийн хаан хийх ёстой чадах ёстой юмнуудыг бол бид нар нэгдүгээр хийж чаддаг болох ёстой байхгүй. Би тэрийгэ чадахгүй шүү дээ. Тэгэл хэрэгэ чадахгүй алдхаараа буруудахаараа яачих вэ? Би яачих вэ? Юу болчих вэ гэдэг лам руу очиад шалтгаанаа асуудаг. Тэгээ нөгөөх нь нэг хөөрхөн шалтгаан илчдэг. Тэгээ наа зүгээр тэрнээс болсон байж гээд. Баруун хойш сүүргөөд. Тийм тэгэл одоо яадгийн тэрний аймс энэний цамц тэрний юуг хармаалж яв дэрэн доороо хийж явчих гэдэг юм уу юу гэдэг одоо номоо унш мөрөглөө хийчих гэдэг юм. Тэгэхээр цаг үеийн биш тийм үү цаг үеийн биш юмнуудыг бид нар ингээд цаг үеийн болохгүй л өөрсдөө зовгоод байгаа байхгүй. Тийм одоо түүх цаг үеийн биш ээ түүх ард хоцорцсон гэдэг хачин л авчираад нэг юм болгочих. Чих гэдэг байхгүй юу? Тийм үү одоо нэр тий одоо Чингис хот ч гэдэг юм уу Чингисийн өшөө байрын ч гэдэг юм уу Чингисийн музей байрын ч гэдэг юм уу тэгэх юм шаардлагагүй нэ тэр тэрний оронд Монголын залуучуудыг хөгжүүлэх асар том номын сан байрын ч гэдэг юм уу эсвэл чөлөөт цагаан өнгөрөөлдөг биеийн тамир спортын тийм үү үн багтай одоо бид нар чинь нэг янз бүрийн жим мэмөр очихор өнтөө байгаа шүү дээ тэгэхээр залуучуудад хямдхан оюутныхоо өмлөхөөр оруулаад эсвэл сурагчийнхаа өмлөхөөр үзүүлж ордог тийм биеийн тамир спортын өөрийгөө хөгжүүлэх том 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 номын сангууд том том спорт центрүүд бариад одоо Улаанбаатар ч ингэж бужигнах хэрэгтэй байхгүй тийм үү тэгэхгүй шүү дээ одоо бид бусад оронд очиход би одоо дөнгөж сая юу яваал ирлээ шүү дээ Улаанбаатар очиж 3 цагаан номоо нөгөө бүрээ тэл дээр болгосон юм тэгээд очиж танилцуулахад бүтэд ямар гоё биеийн тамир спортоор хичээлж байна тийм тэр гудамж нь ямар ч төвжрөл өмжил байхгүй нэг өдрийн хоол идэхсэн чи өдрийн хоол нь наад захын
өдрийн холныхаа асуудлыг шийдчихсэн байж шүү дээ. За бид Улаанбаатарт өдрийн холны асуудлыг шийдчихсэн нь. Энийг хүнлээ ороод тэгээ нэг 30,000 төгрөг өрмөө 40,000 төгрөг өгөөд сайхан жимстэй ногоотой хоолоо идээд дотор айтайхан болоод бид нар орж ирч байгаа нүгэ шүү дээ. Чи өдр болгон өдний цанаар ресторан орох хэрэгтэй юм уу? Чи ресторан орох юм бол одоо тэгээд хурдх шиг нэг буус нэг ганц уушурч юм уу? Тэр хүмүүс дандаа нэг төрлийн хоол идчих шүү дээ. Тэр чинь тийм үү? Өдөрт хүн хэдэн төрлийн жимс ногоо идэх ёстой тэгжээч авах ёстой юуга авнаа сэжээлдгээ ирц байсан авнаа гэж яхад бид нар ганцхан төрлийн мэддэг гэдэг. Гурил бодоо. Тэг тэдээс чинь өгтөө юм авахгүй шүү дээ. Хийл одоо нэг тийм цатгалдаал тийм үү юм идчихсэн л тийм юу төрж байгаа болохоос мэдрэмж төрж байгаа болохоос ш. Бид нарт яг тэр тэжээллэг бол орохгүй байх шүү дээ. Тэгмэшлэнгийн ерөөс бид нар наад захын яг өнөөдөрт хэрэгтэй өнөөдөр юу хийх ёстой тэргээ хийхгүй шүү дээ. Тэгээд тэр музей одоо ингээд нураагаал энэ төв музейг нурааж шүү дээ. Энэ төв музей чинь хуучин төв музей байсан бохоо одоо байгалийн музей гэдэгсэн. Өөрөөр музейг нурааж яах гэдэг чинь бид нар ерөөсө түүхгүй байсан яг мэдчихэж байгаа юм байна. Тэг түүхтэй байсан бол музейтэй байх хэрэгтэй шүү дээ. Тийш хөрөнгө оруулаагүй. Тэр хөрөнгө оруулааг нь мэдчихэж байгаа юм байна. Тэгэхээр чи бид нар музейг устгах нь аргагүй түүх яриад агуу түүх рүү хөрөнгө оруулаагүй. Гү оруулаагүй. Тэгээд тэр тийм тэр агуу түүх байсан бол тэр музейтэй тавиад хаалта. Харин тэгсэн чи музейг устгах нь гэж байгаа юм байна. Музей байхгүй гэж байгаа юм байна. Тэгээд одоо багш нэг тийм зохиомол музей үүсгэх гэдэг шүү дээ. Тэг зохиомол таамагаар. Таамагаар баримжаагаар. Тий одоо юунд явж байгаа Эрдэнцөө үзэж явж байгаа Эрдэнцөөгийн уртаал яг Японуудын барьсан нэг юу гэдэг ч нэг музей гэдэг шүү дээ. Тэгээ тэрэн дотор юуны Эрдэнцөөгийн 7-р зуунд байсан гэдэг ийм макет юу байгаа байхгүй юу? Загвар. Тэгээд энийг одоо та нар хаанаас ямар зураг ямар баримтаар энийг хийсэн гэж үгүй төсөөлөл гэж байгаа юм чинь. Тийм. Жинхэнэ төсөөллөөр явж болох уу? Францад Италид багч юм үзээд нэг одоо мэдхгүй. Тэр одоо жинхэнэ баримт юм уу? За тэгээд энэ арчил гэдэг зүйлийг за арчилтай байгаа юм шиг. Ер нь зөвхөн энэ 30 жилийн нутгшуулан сургам тогтоож гэж нутгшуулаад бүр энэ авчираад нөгөө түрүү хэлсэн өмнө байсан 16 улс дээр туршсан 17-р улс нь Монгол улс таараад авчираад энийг ингээд нутгшуулж 18-р нь одоо Венес байл. Нутгшуулжээ. Тэгэхээр одоо энэ нь одоо юм бахархалт зүйл юм уу? Эсвэл бидний зайлшгүй туулах ёстой зам байсан юм бол өөр сонголт байгаа хүн болов энэс өөр. Нас я одоо бас л төвхтэй л асуулт л та. Одоо би нэг 3 юмыг л хэлэх ёстой л доо. Яг бол аль нэг арт юм биш шүү дээ. Үеийн үед бие дагаад шүү. Бие дагаад одоо тусгаар тогтнохот 3 юм хэрэгтэй гэдэг хэвгүй. Нэг нь болохоор мэдээж үеийн үед уламжлалтуулан үлдээх одоо соёлын үнэт зүйл. Тэм одоо боловсрал ном нэг өвгдээцсийн бичсэн ном өвгдээцсийн сургуун мүүжлийн ном ч гэдэг юм уу. Тэр нэгэд уламжлалаар яригдаад ирсэн. Тэгэд энэ нэг дугаарт магад байдгүй. Хоёр дугаарт тухайн тэр арт түмэнд цааш амьдрахад сайн сайхан явахд юу хэрэгтэй вэ гэвэл өвгдээцсээс үлдээсэн хөрөнгө хэрэгтэй байдаг. Тэм одоо дээрийн бусад орнууд чинь сүм мэдэх хандор алтан нутсан байдаг гэсэн гэж байгаа хгүй Европын орнууд. Тэр бидэрт өвгдээцэс одоо алт эрдэс одоо эрдний одоо сувд одоо юу гэдгийг тийм маш их хөрөнгө аль нэг ордны доор ч юм уу муугаад юм эсвэл бол трийг зохион байгуулад үлдээс хөрөнгө байхгүй. Тэр бид нар маш ятуу. Тий, ер нь хөрөх юм Монгол ятуу шүү дээ. Хөрсний доорх нь юу гэхээс яг жинхэн яг бидэрт өвдүүлсэн капитал үлдээгээгүй. Тийм нэг номоо үлдээгээгүй. Одоо нэг хятадын күнцтэй адилхан тийм үү грекийн Аристотель Платонтой адилхан ингээм ном үлдээчихгүй. Гуравт нь бид нарт юу ёстой вэ? Юу байх ёстой вэ гэсэн. Төрийн бодлого уламжлагдах тэр төрийн бодлого төр өөрөө үргэлж оршин тогтохын тулд маш их нарийн дэг жаяг, дэг журмаар уламжлагдан явах тэр төрийн уламжлалт тим том одоо тогтсон тунхаг бичигч юм уу? Тэр байхгүй. Тэгэхээр өөрөөр хэл хинч ерөнхийлөгч болж болдог. Хинч өргөө сайд болж болдог. Хинч яамны сайд болж болдог. Энэ ч маш хөсөлт байхгүй. Тэр үүрэл ямар нэгэн байдлаар тухайн тэр арт түмний тийм үү одоо шилдгүүтэн ч гэдэг юм уу сөрхийнүүдэн ч гэдэг юм уу юм хийж чаддаг ч гэдэг юм уу тэддэр л ер нь төрийг авч явах ёстой шүү гэсэн тийм тунхаг хэрэг бидэрт байхгүй шүү дээ. Тийм сэхэтнүүдэн гэдэг юм уу тийм одоо сэхэтнүүд ч гэдэг юм уу тийм үү тодорхой нэг шалгуураар одоо нэг мэрэгжлийн хяналт гэдэг шиг тийм одоо төрийн мэрэгжлийн хяналт байх нь шүү дээ. Тийм тэрүүгээр ороод ядаж их хурлын гишүүн болохынхаа өмнө намтран зөв намтар хүмүүст тарах. Тэрийг хүмүүс ядаж зөв намтрыг унших.
Тий, одоо нэг хурлын нэг гишүүний доктор гэдээ хэлсэн байл та. Айл сургууль доктор болсон гэсэн чинь тэр доктор болсон дээд сургууль нь усчихсан байх гэж байгаа юм байна үгүй. Тий, гихмшлэнгийн. Тэр ийм бидэрт мэрэгжлийн төрийн улс төрийн юм мэрэгжлийн хэлд байхгүй. Тэр нөгөө шалгуураар ингээд орж ирэхгүй учраас ямар ч голомжны нөхөр төрийн дээр гарах суусах боломжтой байхгүй. Тэгээ тэр хүмүүс чинь тэгээ Сто буруу замаар бодоо зөвлөгч шүү дээ. Аалаа шүү дээ бидрийг. Өөрийнхөө нөгөө санаагаар. Тий, алаа л яналтаа суулж. Тэгээ тэгэд хажуудаа тэд нар ч нөгөө зөвлөгчтэй бас байх шүү дээ. Гэтэл маа чи зөвлөгч байхгүй. Зөвлөгчт нь гэсэн чинь яруу найр гэж. Бүх зохиолч гэсэн төгтөл хийж. Заурчлаа зохиолч гэж чамаа хэлсэн тий. Чамаас буц зохиолч гэж байгаа шүү. Зөвлөгөө өгөхгүй. Би хизээч зөвлөгөө өгөхгүй. Тэгээд нэг юм байна. Энэ эдийн засгийн том энэ том тэгээ энэ хурд байхгүй тэгэл тэгэл дусчих. Эдийн засгийн энэ том бодлогын доор энэ зээлүүдэн доор энэ тэтгүүрийн байрны цалингийн энэ зээлүүдийн доороос их оронч төрөх үү? Яг. Ер нь зээл гэдэг бол ер нь техник асуудал. Тийм зээл бол зээч байж болохгүй юм байна. Ер нь хувь хүмүүсийн хооронд ч гэсэн зээл байх ямар ч утгагүй байдаг шүү. Ер нь найс нарын хооронд ч зээл байгаад ямар утгагүй байдаг вэ? Тийм ерөөсөө энэ зээл гэдэг бол техник ойлголт байхгүй. Тэгээ энэ бол зүгээр л колончлох гэсэн хүний гартаа авах гэсэн боолчлох гэсэн тэрний л одоо цэвэрхэн нэрлэгэн зээл байхгүй. Сүүлд яг ингэж хэллээ. Тэгсэн чинь чи одоо залуу хүн бүх л залуучууд байр савныхаа төлөө, унах унааныхаа төлөө амьдарч яхад те бүгдээрээ л зээл лизэн тавиад тэрийгэ төлөхийн тулд их орноосоо гарч шít. Тэрийгэ төлөхийн сард сая 600 сая төгрөгөө төлөхийн тулд их орноосоо гараад Солонгост очиод буудлын шалтгаан хэлж шít. Тийм одоо тэгээ Солонгост очиод Солонгосын бол. Тийм. Тэгэхээр би одоо эн чинээс их орноч төрөхгүй гэхээр юу ярьж байгаа Жингисийн Баатарууд одоо босоод ирнэ. Ингэнэ гэдэг аа. Тэгэхээр надад бол боломжгүй харагддаг. Зээлтэй хүнд их орноч байх. Юу тийм ер нь тэгээд ер нь их орноч гэсэн ойлголт бидэрт бас их байхгүй л дээ. Монголд бид нар шиг нэг одоо шил нэгж авахгүй грек ч юм уу одоо хятад ч юм уу эсвэл орос ч юм уу германч ч юм ингээд энэ орнууд ч ингээд нэг дээр үед ингээд дайн хийж байгаа байхгүй. Тэгэхээр дайн ихтэй ихэнх дайнууд нь дандаа өөрийнхөө хот улс арт түмэнд хамгаалах гэсэн дайнууд байхгүй. Тэр өөрийнхөө арт түмэн хот улсаа тэр бүтээсэн бүтээлээ хамгаалах гэж байлж байгаа байхгүй. Тэгээд тэр хүмүүс чинь чинь одоо их оронч баатарууд байхгүй. А бид нар чинь түүхэндээ одоо Улаанбаатарыг хотоо хамгаалаад байлжсэн тийм баатарууд байхгүй. Тийм. Тэгэхээр бид нарт юм их оронч гэсэн юу чинь ерөнхийдөө зохиомжтой юм болчиход байгаа байхгүй. Тийм. Бид нарт юу хэрэгтэй вэ гэвэл шинээр одоо өөрснийгөө зохион бүтээх. Тийм. Дэлхийн түүхэнд маш сүлд гарч ирлээ шүү дээ. Бид нар одоо 1949 онд тусгаар тогтносон орн болоод дэлхий зарлж яхад чинь Нобелийн шагналууд бүгдээрээ тарагдчихсан. Бүх том том уран зургууд зурагдчихсан. Сонгодог хөгжмөгүүд бүгдээрээ бичигдчихсэн. Бүөр дэлхий хідэн дан хийгээд ингээд ядарчихсан. Эцсдээ тулцсан байж лаа шүү дээ. Тэгээ тэр үед бид нар чинь эсгэрээс ингээд гарчсан байхгүй. Тийм. Тэгээ чи одоо дэлхийн түүхэнд ингэж сүулт гарч ирчихэд энтэй нэг зэрэгцэж түүхтэй болох гэж, энтэй нэг зэрэгцэж нэг юм хийсэн болох гэж сандарч тийм үү? Хөлөө хөглөх гэж гүгээд хэрэггүй байхгүй. Окей, бид нар сүулт гарч ирсэн юм байна. Яг л бидний газар нутгийн болцоо бид нар одоо малчин ийм нутагт бол ингэж л одоо амьдэрдэг. Эрүүл мэтэ байгальтай их ойр байдаг ийм одоо арч юм уу? Одоо гарч ирээд энэ орчин үеийн энэ шинжлэх ухаан ярьсан, энэ физик математик ярьсан, энэ айхтар философи, социологи, психологи ярьсан ийм орчин үед одоо бид нар яаж өөрөө өөрсдөө авч явах уу гэсэн одоо төсөлд бидэрт одоо хэрэгтэй байгаа байхгүй юу? Тийм. Тэрнээс бусад арт түмнийг дуурайж айхтар төвхтэй болох гээд айхтар юм хийдсэн юм шиг, бүтээдсэн юм шиг, айхтар эцэг хүүхдтэй байсан юм шиг гарч ирээд өөрөө ямарч утгахгүй. Тэгээд тэр чинь хинч тоохгүй, хинч хүлэмжшихгүй. Бидний тэр ярианд хинч үнэмшихгүй. Тийм, бид нар зөвхөн үнэмшихгүй шүү дээ. Тэгэхээр тэгж өөрөө өөрсөндөө үлгэрчих хогоод тэр үлгэрээ өөрснөө үнэмшээд тэрийгэ бусад гадаахын тутхыханд очиад тэр үлгэрээ ярих нүгэл учраас шоолж шүү дээ. Одоо өмнө Солонгост очиад өмнө Солонгосуудад шоолсон Монгол залуучууд зөндөө байна шүү дээ. Том түүх ярингууд нүгэл бол үгүй найзаа тийм биш ээ. Чи үлгэр яриад ээ. Тий, тэрнээс болж ажилласаа гарч ирсэн хөлт Монгол залуучууд байна шүү дээ. Манайх бол жинхэнэ хантай байсан гэж байгаа юм чи нүгэл Солонгос нь. Тий, тий. Манай хаан бол ордонтой байсан, төртөө байсан, яам дуудтай байсан. Алтан хаагч нартай байсан, төрийн бодлоготой байсан гэж хэлж байна тийм. Эцэст нь би хүн бүртгэхэд хүн бүтгэхэд мораль чухал уу? Боловсрал нь. Хүмүүс боловсралтай уу? Моральтай байдаг. За чи төрүүний нэг асуулт чи одоо дахиад яг яалаа. Одоо яг нарийсч гарч ирлээ. Төрүүн чи өөрөө яг ярианы эхэнд би эхэнд би тийм мэрэгчлээ гэж ярьж байсан. Тэгээд бид нар монголчууд нэг юм мэдэхгүй байгаа. Мэрэгчл боловсрал хоёр бол асар том ялгаатай. Тийм. Одоо бид нар энэ боловсралтын яам гэж буруу нэрлэдэг байгаа байхгүй. Энэ бол боловсралтын яам биш. Зөвхөн мэрэгжлийн
үнэлэх мэрэгжилд одоо эзэмшигд зориулагдсан тэр сургуулиудыг л одоо ажилуулах төрийн бодлогыг явуулах тийм л газар шүү дээ яам шүү дээ яам гэдэг чинь төрийн бодлогыг л хэрэгжүүлэх шүү дээ а боловсрол гэдэг бол зүгээр сураад диплом авчдаг юм биш боловсрол гэдэг бол одоо нөгөө ном унших тийм үү урлаг гооцоо ёс суртахуун ёс зүй одоо энэ бүгдийг сурсан мэдсэн тэр чадварыг бид нар боловсролтой хүн гэдэг байгаа шүү дээ Мэргэж бол яг нэг шүдний эмч байж болно. Тийм үү? Барилгын инженер байж болно. Баг гин багш байж болно. Хуульч өмгөөлөгч байж болно. Баг гин багш байж болно. Тийм үү? Тэг ян зүр биш тээ. Тий. Тий. Тэр бол тэгэл мэрэгчл. А тэгэхээр тэр мэрэгчл бол зөвхөн боловсрал гэдгээр тий одоо андуурагдчих болохгүй. Одоо мэрэгчл бол нэг л төрлийн мэдлэг. Тухайн тэр мэрэгчлэрээ нарийнсэл мэдлэг байхгүй юу? Одоо математикийн багш байдаг хэд математиктаа л сайн болохоос ш. Бусад мэдлэгт сайн биш байхгүй. Тэрний баталгаа биш байхгүй. Тэгэхээр нэмж хүн яах вэ? Боловсролтой болох хэрэгтэй байхгүй юу? Тэр чинь ерөнхий боловсрол уулна, сургууль уулна, сорийн тавьж өгч байгаа шүү дээ, тийм үү? Тэг чи ургамал судлаас ахуулаад бүх хичээлүүд орж байгаа шүү дээ. Тэр чинь олон талын мэдлэгтэй болоод боловсролтой болоод гарч байгаа байхгүй юу? Ихтэй сургуулиуд бол тийм биш. Зүгээр нарийн мэрэгчлийн хүмүүс гарч ирж байгаа шүү дээ. Марал хүнд сууд гэмүү эсвэл байдаг юм. Морал хүнд яг байтг л гэдэг юм л да. Нялх хүүхдийг ингээд багаас нь ингээд ажиглаад байхад морал байна л гэдэг юм л да. Ер нь бол тий яг ихэн гидсэнд байхта тэр моралын одоо ген юм уу? Тий этик тийм одоо удамшил дамжиж очисон байх боломжтой гэдэг л да. Гэхдээ ер нь бүхэл юм бол ер нь гаднаас л одоо сурч ээж л нийгэмд хэрэгжүүлнэ шүү дээ. Тий ер нь гаднаас бид нар юм сурч ээж л хөгжнө гэхээс биш. Тийм үү юм сурахгүй бол одоо тэгэл гаднаас юм сурахгүй бол тэгэл амтналгараа байж гал өнгөрнө гэсэн үг шүү дээ. Тий амтналг байна гэдэг чинь тэгэл хоол төрүнжээ хийсэн ш нь нөгөө залуучууд байрны юга төлөх гээд явж гяна. Тэрний төлөө явж гяна. Гэр орныхоо байрны төлөө, гэр орныхоо хоол ундны төлөө, өөрийнхөө хоол ундны төлөө явж гяна гэдэг чинь тэр чинь зөвхөн л амтналг хэрэгцээг л хангах гэж байгаа байхгүй юу? Тий. Нийгмийн хэрэгцээ биш шүү дээ хэрэгцээ тий. Нийгэм байдхаа иргэний хэрэгцээ биш. Иргэн бол тийм ажиллахгүй шүү дээ. Иргэн бол зөвхөн одоо өөрийнхөө төлөө үгэд ажиллахгүй шүү дээ. Нийгмийн төлөө, улс орны төлөө маш их юм хийх хэрэгтэй шүү дээ. Нүг шэйрлэх хэрэгтэй, хуваалцах хэрэгтэй. Мэдснээ хүнд өгөх хэрэгтэй. Тий, сурснаа хүнд заах хэрэгтэй. Тий. Тэрс одоо зөвхөн өөрийнхөө гэрээ, өөрийнхөө зөвхөн одоо нэг дөрвөлжин дөрвөн амтай байшингийнхаа төлөө тэгэл одоо өөрийгөө ирээдүйн группт оруулах, группт орох хүн болгож болохгүй шүү дээ. За хамгийн сүүлчийн таны нэг бодлыг сонс. Манай улсад энэ хотод арт иргэдэд таны одоо харж байгаагаа ихтгэл найдварж тавьж байгаа гэрэл гээтэй харагдаж байгаа одоо нэг за ийм байга за яг таны 10 жилийн дараа 20 жилийн дараа болондоо гэсэн нэг гэрэл гээтэй юм байна. Үгүй яг биш одоо нэг философч соёлын гэрэлч ийм хүн ухраас юу болохгүй байх тэрийг л одоо сайн хилжээч засаж залруулах ёстой л гэж яваа ш одоо нөгөө насан туршийн багш таны үүрэг тийм үүрэг нөгөө насан туршийн багш байхгүй болохгүй тийм хүүхдтэй хамгийн сүүлд ч гэсэн одоо нэг юм хэлэл өгөх гэж юм аашаа а мэдээж аль ч одоо арт юм ер нь өөрийн гэсэн нэг ерөнхий нэг юу явж байгаа нэг баримжаа явж байгаа тий одоо тэр баримжаа бол хүн болгонд бол яваа яг нь нэгэнт нийгэм ийм төр ийм одоогийн бидний нөхцөл байдал маань хүнийг уур хөрмээр дургуй хөрмээр тийм болгочихж байгаа учраас нэг тийм муухай ч юм шиг эвгүүч юм шиг одоо тийм ээж аав нэг эвгүүч юм шиг санагдал эмээ өвөөч дургуй гээд байт юм уу залуучуудыг харахаарч уур хураад байт юм уу те тэр чинь бол зүгэл сэтгэл зүйн одоо психологийн юм уу гэхгүй хүн ер нь тэр тэгвэл сайн үйдээ сайн муу үйдээ муу шүү дээ тийм сайн байггүй хинч сайн байх боломжтой тийм сайнний нь одоо Чингисэн эдэг гээд би нэг ном бичиж байгаа гэсэн чинь социализм үед монголчуудын тийм үү сайн магтаад хөргөөд өгвөл ямар хэм хийх чадвартай гин мэдэж авсан социализм үед арчлын үед монголчуудын уурын хөргөөд яах юм бол ямар муу юм хийх чадвартай ямар муу мухай юмны нөөцтэйг бид нар одоо харж авсан гэдэг байгаа шүү дээ. Одоо энэ хоёрыг хослуулаад цаашаа явах хэрэгтэй байхгүй юу? Тэгэхээр бид нар социализмаас хэрэгтэй арчлын 30-аас хэрэгтэйг нь аваад тэр хоёрын одоо хэрэггүйг нь хаяад тэгэл цаашаа явах хэрэгтэй байхгүй юу? Шинээр юм хийнэ гэж үстэртэй тэр байхгүй. Шинээр юм хийнэ гэдэг бол маш аюултай. Яг л мэдхгүй учраас. Тэмээс нэг 90 оны арчлын чинь арчлыг мэдхгүй учраас тэгэл ихлүүлсэн байхгүй тэгэл мэдхгүй. Тэгээ яг хөө тэгэл монголчууч өөрхийн тэр чинь тэгэл ян зүрийн наашин цаашин болгоод ингэж ярьж байгаа. Тэгэл өөрхийн нэг жоохон монголчлал нэг өөртөө тохирсон болгоод хачин боллоо шүү дээ. Арчлын 90 жил 30 жилд залуугаараа өгсөн хүмүүсийн тоог тоолох юм бол өчнөө л байгаа бах. Тийм одоо сэтгэлд маш их одоо сэтгэлээр унжчихлээ шүү дээ. Яг бол социализмын тэр их дэврэн сэтгэлээр арчил руу ороод ирсэн чинь арчил чинь жигэн муу мухай юм байгаа юм чинь. Тэгэхээр чи энэ хоёроос
бид нар хэрэгтэйгээ аваад цаашаа одоо явах юм бол социализмд ч бас хэрэгтэй юм хийж чадсан мэдээ социализмыг өдр байгуулж чадаагүй чадахгүй тийм эсгээрээс гарч ирэнгүүтэ хүн төрөлхтөй тийм айхтар сөрхийн нийгмийг байгуулж чадахгүй шүү дээ тийм ачлыгч бид нар чадахгүй шүү дээ ачил гэдэг чинь баян орны хэдэг асуудал байхгүй их мөнгөтэй байж тийм хямд мөнгөгүй бид нар ачлыг яаж одоо чөлөө цаг цайл хийдэг гэдэг чинь баян нь ядуугаа барьж шүү дээ тийм яг л одоо урддаг нохот айдлах шүү дээ тэгэхээр энэ хоёроос чинь бид нар хэрэгтэй чадснуудыгаа одоо шүүж аваад тэгэл цаашгаа явах хэрэгтэй байхгүй тэгэхээр эдгээр энэ хоёр дор болоод яг чадсан их юм их байгаа. Тий. Тэр л одоо бидний цаашны гэрэлгээ болох байх. За баярлалаа. За дүүн танд өөрийнхөө цуурал дуусаагүй. За энэ шинжилтийн баримтд. За за. Энэ түүхэн баримт талаас нь. За за. Сэтгэхийн трейлер тэгээд яг хүмүүсийн талаар хайрцаг гэр юм аас. Яа. Хайрцаг шиг гоё байхгүй шүү дээ. Өөр нь тэрнээс